Сайн байцгаана уу хүүхдүүдээ. За багш нь сайн нэгэн аялгаугаар өнөөдрийн хичээлээ эхэлсэн. За саяын аялгауг сонсоод та нарт юу бодогдож байна? Ямар нэгэн улирлын тухай бодогдож байна уу? Тийм ээ. Энэ бол хаврын улирлын тухай. Хаврын улирлын тухай дээ нацаг дөржин хавар шүлгээр хийсэн аялгау байлаа. За ингээд багш нь өнөөдрийнхөө хичээлийг эхлэе. Өнөөдөр бид нар өмнө үдсэн 3 хичээлээ баттхан давтаж, бий дааж, шүлгийн утгыг мэдэж, урнаар унших хэрэгтэй байнамаа. За өнөөдрийн хичээл дээр багш нь нэгэн зочин багшийг урьсан байгаа. Ингээд зочин багшаараа хавар шүлгээ уншуулцгаая. Миний хүүхдүүд анхааралтай сонсож, үншиг урнаар уншиж сурцгаагаарай. Хавар. Мөнх тэнгэрийн дор мянган мянган хавар. Монголын сайхан оронд жил жил дэлгэр. Инх улирал ханхалахад хүний сэтгэл тэнгэр, өвсний соёо ногоорход мормал хангар. Холх наран ойртож хасын цас хайлахад хуучин дэлхий халагдаж хамаг юм шиндэн. Хөхөрсөн модод цэцгэлж хүүхэд багчууд наатахад хөгшин хүн өөрийгөө залуу болсон юм шиг санана. Хээрийн галуу айлчлан ирж гангар гунгар донготоход гэртээ суусан малчин түүнийг чагнан уйрна. Хажуудах ууланд горих булаг хоржигнан урсахад хаяан дах ишиг хураг майлалдан хөгжим нийлүүлнэ. За энэ манай их зохиолч Даштаржин Нацагдаржин хавар шүлгийг өнөөдрийн баттгал хичээлдээ багш нь авсан байна. Ингээд таавныр сурах бичгийн хуудас 109-т байгаа. За ингээд хаврын үлрэлийг бодохоор чамд ямар санаа төрж байна? Юу бодогдож байна? За, зохиолч яагаад энэ шүлгийг бичих болсон юм бол? Ямар учраас? За, бүгдээрээ таамаглан ярьцгаая. За, зохиолч хаврын үлрэлд дуртай учраас гэсэн байна, тийм ээ? Яагаад зохиолч хаврын үлрэлд дуртай байсан юм бол? Та нар юу гэж бодож байна? За, хэсэг цөмөрөө таамаглая. За ингээд багш нь та нарыг дагуулан үлгэрлэн бичиа. Зохиолч хаврын үлрэл дуртай учраас яагаад гэвэл гэж юм тийм ээ? За яагаад гэвэл яагаад та нар хаврын үлрэл дуртай байдг юм бол тийм ээ? Яагаад? За цөмөр багц зэрэг ярилцъя. Хавар хамгийн гол нь яадаг үлээ? Оо зүйтэй. Цас ханзарч, за голын ус урсаж эхэлдэг хаврын үлрэлд сайхан чимээ анир гардаг тийм ээ. За гол урсаж эхэлдэг байх нь байна. За мөн өөр хаврын үлрэлд яадаг вүлээ? Зүйтэй. Бид нар хаврын шалгалтандаа бэлтгэж нэг анги ахдаг. За энэ манаас бид нарт бас зох хэмжээний баяр байдаг тийм үү? За сайн байна. Өшөө яадаг? Өө маш зүйтэй. Амтд яадаг байх нь? Ичээнээсээ хөдөлдөг. За мөн амтд ичээнээсээ гарахтаа яадаг вэ хүүхдүүдээ? Өө зарим нь та нар харж байгаа бол энэ хөөрхөн бамбруушаа дагуулсан байна тийм үү? Эцэн амтд ичээнээсээ гардаг. Мөн төлөлсөн байдаг тийм ээ? Зулцгаа дагуулсан байдаг. За өөр хаврын үлрэл яадаг бол юу гэж бодож байна? Маш зөөтэй. Хаврын үлрэл усны шууд болон халуун орнолоо явс шууд ирдэг тийм үү? Ганган гунган ирцгээдэг. За мөн хаврын үлрэлд яадаг вүлээ? Мөн хаврын үлрэлд өө зүтэй яргуу дэлбэлдэг. Мөн модны мөчөр нахиалж шин мод ургаж эхэлдэг тийм ээ? Зүгтэй. За мөн хаврын үлрэл маань багш нь бас нэг санаа хэлж байна. Хамгийн гоё нь юу байдаг вүлээ? Өө мал төлөлдөг. Мал төлөлдөг тийм ээ? За мал төлөлж эхэлдэг ээ. За ийм сайхан байдаг учраас хаврын үлрэлийг зохиолж сэтгэж бодон бичсэн байх нь тийм үү? За та нар бас өөртөө юу гэж бодож байна? Хавар яадаг гэж бодож байна тийм ээ? За магадгүй манай хүүхдүүд хавар
нимгэн хувцсандаа ордог тийм үү? Нимгэн хувцсал нь өөр. Та нар юу гэж бичсэн бол за багш нь та нарыг бас таамаглах гэд үзье. Нимгэн хувцсандаа ордог. За ангийнхантаага найзуудтайгаа за мөн гадаа тоглодог бид нар тий. Гадаа тоглох үе маань эхэлдэг. Найзуудтайгаа тоглож эхэлнэ. За өөр яах вэ? Хаврын үйлрэл. За мөн магадгүй та нар ингэж өчөж магадгүй. Өглөө эрт болдог, арайх арай харахгүй болдог тий. Ийм маягаар энэ хаврын үйлрэлд бас маш олон өөрчлөлтүүд ордог байна. За ийм учраас хаврын үйлрэлд хүмүүс дуртай байдаг байх мөн энэ хаврын гоё үнрийг өнөртүүлэх гэж зохиолч маань энэ шүлгийг бичсэн байхаа гэж бодож байна багш нь. За дараагийн асуулт нь. Зохиолч өөрийгөө залуу болсон шиг санддаг учраас гэсэн байна тийм ээ? Ингэж бичсэн хүмүүс байгаа юу? Магадгүй байж магадгүй. Яагаад зохиолч өөрийгөө залуу болсон юм шиг санасан бол? За өглөө бид хичээлдээ явах гараад явход нэг л сайхан дулаахан нэг л гоё байдаг гадаа тийм ээ шууд жиргээл нар ээгээл нэг л сайхан болцсон байдаг. Мөн яадаг үлээ хөгшчүүд гадаа налаагаад сууж байдаг. Бүгд сайхан хууч хөөрөөд байж байдаг. Та нарт тавар бодогдож байна уу? Яг ийм үед. Ийм үед хүний сэтгэл хамгийн тэнгэр хамгийн сайхан болж өөрийгөө нэг л залуу болсон юм шиг бүх зүйл шин болсон юм шиг санагддаг байх юм тийм үү? За тэгвэл багш нь зохиолч өөрийгөө залуу болсон шиг санддаг учраас гэдгийг яагаад гэвэл яагаад тэгэж бодсон юм бол гэдэг та нар багшгээ ингээд нэг нэг үгээр юм уу мөрөөр таамаглан бас биччихээрэй хүмүүс ээ. За бидний өнөөдрийн бас энэ шүлгэн дотор байгаа гол утга санааг агуулсан үгсийг багш нь гаргаж ирсэн байгаа. За ямар үгийн дагуу зурсан байна багш нь? Ийх үйлрэл хангалахад хүний сэтгэл тэнгэр гэсэн байна тийм ээ. За ийх үйлрэл. За юу гэж бодож байна? Ийх үйлрэл хангалах. Үүнийг чи юу гэж бодож байна? Оо сайхан үйлрэл болох гэдэг юм шиг байна тийм ээ. За зүйтэй сайхан уурал болох ч байгаа юм шиг санагдаж байна. За мөн багш нь ямар үгийн дагуу зурсан байна? Төлөгдсөн юмний үнэр хангалах гэсэн байна. Энэ нь ямар утгатай юм бол та нар юу гэж бодож байна? Төлөгдсөн юмний үнэр хангалах гэсэн байна тий. За бас нэг юм утгатай байж магадгүй. Энэ хангалах гэдэг үг маань тийм үү? За үүний дараа. За шүлгийн санаа өө тооны төлөнгөх гэсэн мэн тий. За нөгөө төлөгдсөн юмны үнэр хангалах мөн тооны төлөнгөхий байх. Гэтэл бидний энэ шүлгэнд маань энийг билэгдэж ирсэн мэлүү. Үгүй тийм ээ. Сайхан үлрэл хангалж үнэртхийг билэгдэж зохиолж бичсэн байгаа тийм үү? За тийм байна. Өөр дараагийн үгний үеж болох. Хүний сэтгэл тэнгэр гэж юм тийм ээ. Хүний сэтгэл тэнгэр гэсэн байна. За хүний сэтгэл хавар болоод нэг л уужим тайван тэнгэр болсон байна гэсэн санаа байна тийм үү? За энийг амар тайван болох гэж тайлбарласан байна багш нь. За та нар бас багшаасаа өөрөөр бас тайлбарлаж бас болно шүү зэ хүүхдүүдээ. За мөн өөрөөр бас за хуйлсан цаасыг тэнгэр болгох. За ингээ хуйлсан байсан цаасыг ингээ тэнийлгээд тэнгэр болгодог тийм үү? За ийм санаа бас байж болж байна. За энэ нь юу гэсэн утгатай үг бахна вэ? Үрчлээгүй болох гэсэн үг бахна. Гэтэл бидний шүлгэн дээр мань энэ санааг авсан бэлээ. Үгүй ээ тий. Амар тайван сэтгэл тэнүүн болох гэдэг үгнээс утгаар нь авсан тийм үү? За түүний дараа юу яж болох вэ? Хуучин дэлхий халагдах гэдэг гоё үгийг авсан байна зохиолч маань. За хуучин дэлхий халагдах гэдэг нь юу гэсэн утгатай юм шиг санагдаж байна. Шин бүх юм шинээр ногоо шинээр ургах тийм ээ шин болж байгаа мэт сэтгэл төрхийг л хэлж яах шиг байна тийм үү шин болж байгаа мэт за энэ нь бол өвс ногоо шинээр ургадаг тийм мөн
шин төлөө хүлээн авдаг. За энэ санааг агуулгын тулд зохиолч яасан байна. Хуучин дэлхий халагдах мэт гэсэн үгээр авсан байна. А тэгвэл бидний халагдах гэсэн үг маань үндсэн утга нь юу вэ? Аа, ажилгүй болох гэсэн санаага тийм үү? За тэгвэл зохиолчийн уран зохиолын хэл шууд утгаар хэлэгдэх ярианы хэл гэж бас байдаг бах нэ. За тэгвэл зохиолч энэ шууд утгаар хэлэгдэх энэ санааг яаж гаргасан байх нь вэ? Эдгээр үгэнд хүний сэтгэл санаа талаас нь далд санааг бас гаргаж бичсэн байх нэ. За энэ далд утга нь ах нь энэ бол яах нь вэ? Ил утга нь ах нэ. За ингээд энэ хүү шүлгэн дээр маань зохиолж эдгээр үгсийг ийм санаагаар хэлэрхийлж хэлсэн байх нь байна. За манай хүүхдүүд бичээд тэмдэглээд аваарай. За ингээд цөмөрөө энэ шүлэг рүүгээ эргээд орцгоё. За энэ хавар шүлгэн дээр мань үгсийг зарим үгсийг тодруулсан байна. Тодо хараар тэмдэглэсэн байна. За яагаад гэдэг талаар цөмөрөө ярилцъя. За ингээд 1-р ажил үүнийгээ багш манай хүүхдүүд 2-р ажил гээрээ тэгээд 3-р ажил. За ямар үгийг тодруулсан байна? Мянга мянган хавар гэдэг үгийг тийм ээ. Мянга мянган хавар нэг хавар болоод дуусах ёстой билүү? Үгүй ээ, дахиад дараа жил хавар, түүний дараа дахиад хавар, олон хавартаа учрын золгоно гэсэн санааг зохиолж яасан байна. Мянга мянган хавар гэж гаргасан байна, тийм ээ? Мянга мянган хавар жил жил дэлгэр гэсэн үг байгаа шүү дээ, тийм ээ? Энэ болохоор жил болгонд давтагддаг гэсэн санааг илэрхийлж байгаа. Энэ сайхан шин үнэр хан хийх шиг энэ сайхан хавар олон олон жил үлэн давтагданаа гэсэн санаа гаргасан байна. За мөн морь мал хангар гэдэг сайхан үгийг авсан тодруулсан байна. Морь мал хангар гэдгийг та нар юу гэж бодож байна? За мөн өвлийн хахир хатуун өвөл байдаг. Зарим нэг цастай, цудтай үйл үүдэг тий. Тэр хахир хатуун үлийг өнтөө давсных хаврын сайхан өрн цагтаа золгосных гэдгийг зохиолч маань хангар гэдэг сайхан үгээр орлуулсан санааг гаргаж ирсэн байх нь. За тэгвэл морь малгүй хүн зонгүй бүгд сэтгэл хануун тэнгэр гэсэн санааг үгээр гаргаж ирсэн юм байна. За залуу болсон шиг санана гэсэн байгаа тийм ээ. Залуу болсон шиг санана. Энэ үгийг багш нь яагаад тодруулв? За, түрүүн бид нараас 1-р ажил дээрээ таамаглан битсэн байгаа. За, энэ бүх юм шинээр эхэлдэг учраас бүх юм шинээр эхэлдэг, шин төлөө хүлээн авдаг, нэг нас нэмдэг хавар болоод мөн амтд зэрлэг амтд ичээнэстэй гарахтаа мөн зулцэг үр төлөө дагуулсан байдаг. Мөн усны шууд маань эрэхтэй мөн шин үр төлөө бас дагуулан ирсэн байдаг. Энэ бүх болгоно нь залуу болсон шиг санагддаж хүн нялхардаг байх нэ. Ийм учраас багш нь энэ үгийг тодруулан бичсэн байх нэ. За ингээд энэ бүх санаанаас та бүхэнд та нарт хаврын үлрэл санагдаж байна уу хүүхдүүдээ? Юу гэж бодогдож байна? За ингээд багш нь саяын хавар аялгаугаа дараагийн бадгийг сонсгоё багш нь. За ингээд дараагийн даалгавар нь манай хүүхдүүд багшин дөрөв шүлгийн далд утга санаа, ил санааг гаргасан тийм ээ. За тэгвэл бид нэгдүгээрт нь шүлгийн гол санааг илэрхийлэх үгсийг бас ялган бичээрэй хүүхдүүдээ. Үүнийг юу гэж хэлдэг вүлээ? Шүлгийн гол санааг илэрхийлэх үгийг зөвдөө түлхүүр үг гэж хэлдэг тийм ээ. За тэгвэл манай хүүхдүүд дараагийн ажил маань юу ахнау?
түлхүүр үгийг бичгэн байна. За энэ шүлгийн тухай хаврын тухай багш нь та нартай ярилцсан. Одоо манай хүүхдүүд өөртөө зохиож өөртөө шүлгээ харан шүлгийн гол санааг илэрхийлж байгаа үг юу ахна уу? За тэрийг гол санааг илэрхийлж байгаа үг. За мөн далд санааг чи энэ үг энэ шүлэг далд санаагаар орж ийн гэдгийг чи юу гэж бодож байна тийм ээ? Тэрийгээ бас далд санааг илэрхийлсэн үг гол санааг илэрхийлсэн үг гэдгээ өөртөө олоод бичээцгээрэй. За ингээд багш нь өнөөдрийн хичээл дээр хавар шүлгээр шүлгийг уран яруу унших шүлгийн гол өгүүлбэр үгсийн далд утга буюу ил утгыг тайлбарллаа. Мөн та нартай хамтартан хавар шүлэг дээрээ таамаглан зохиолж энэ санаа гаргасан байх гэдэг таамаглан бичицгээлээ. Ингээд манай хүүхдүүд сайн зочин багшгээ сайн уран яруу уншиж сураараа мөн энэ хавар шүлгийг энэ сайхан шүлгийг унших явцад зочин багш нь энэ шүлгийн тухай зураг зурсан байгаа. Та нар ч гэсэн энэ шүлгийн тухай зохион өөрсдийн төрсэн сэтгэлээ зураараа хүүхдүүдээ. Ингээд дараагийн хичээл дээр хуудас 110-аа сохол номын сэдв дээр хуудас 110-ын дасгал даалгарыг ажилцгаагаараа хөгтөдөө. Мөн энэ хавар шүлгээ чэжлээд зочин багшгээ уншиж сурцгаагаараа. Ингээд өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлаа. Баяртай.